Нийслэлийн Иргэдийн Төлөөлөгчдийн хурлын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах тасгаас бэлтгэн хүргэдэг Нийслэлийн Иргэдийн Төлөөлөгчдийн хурлын цаг нэвтрүүлэг эхэлж байна. Улаанбаатар хотод тулгамдаад байгаа замын хөдөлгөөний ачааллыг бууруулж, нийтийн тээврийн үйлчилгээ стандарт хүртээмжийг сайжруулах чиглэлээр хууль тогтоох байгууллага иргэд судлаачдыг оролцуулан Нийслэлийн Иргэдийн Төлөөлөгчдийн хурлаас хотын нийтийн тээвэр замын хөдөлгөөний оновчтой шийдлүүд сэдэвт зөвлөгөөнийг зохион байгууллаа. Зөвлөгөөний үеэр иргэдээс гаргасан саналыг цаашид хэрэгжүүлэх арга хэмжээндээ тусах бөгөөд эрдэмтэн судлаачид нийтийн тээвэр автозамын салбарт нэвтрүүлж болох олон улсын жишиг зохицуулалтын талаар танилцуулсан юм. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Амар Сайхны хотын нийтийн тээвэр замын хөдөлгөөний оновчтой шийдлүүд зөвлөгөөнийг нээж хэлсэн илтгэлийг хүргэж байна. Та бид өнөөдөр Улаанбаатар хотын зам дээр өндөр уртаа машин унаж явж байгаач морь төрнөөс удаан хөдөлгөөнд оролцож нийтээр бүгдэрч нийгмээрээ бүхэмдэж цаг хугацаа эдийн засаг эрүүл мэндээр хөгжсөөр байгаа гэдгийг хүн бүхэн мэдж байгаа. Улаанбаатар хотын түүхийг эргэн харуул 1954-2012 оны хооронд 5 удаа өөрчлөсөн гэдэг. Энэ цаг тухайн цаг үедээ бас нийтсэн зөв шийдэл байсаа гэдгийг бид үгүйсгэх аргагүй. Өнөөдрийн Улаанбаатар хотын хүн амыг 1986 онд тайлцуулах юм бол өссөн мэдэгдэж 1.4 сая гаруй хүн амтай үүндээ жил бүхэн Улаанбаатар тус хүрэлцэн иргэдэд дунджаар 500 мянган гаруй гадаад дотоодын зочин гээчид төлөөлөгчид нийтдээ 2 сая гаруй хүн өнөөдөр Улаанбаатар хотын замын хөдөлгөөнд оролцож байна. Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө, 2030 он хүртэл хөгжүүлэх хөгжлийн чиг хандлагыг 2013 онд улсын хурлаар батлсан. Тэгвэл энэ 20 оны ерөнхий төлөвлөлт дуусахад нэг жил хүрэхгүй газар гарах хугацаа буюу яг энэ цаг мөчид өнөөдөр асуудал хүндрэлтэй хэвээр гарч шийдэл нь тодорхой болсоор Нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газар Улаанбаатар хотын 2040 он хүртэл ерөнхий төлөвлөгөөн дээр ажиллаж эхэлж байна. Энэ ерөнхий төлөвлөгөөг бид цааш нь боловсруулахдаа улттай суурьтай бас тооцоо судалгаатай ийм ажлуудыг хийж ингэхдээ орчин үеийн өндөр технологийн шийдлэлтэй тулгуурласан иргэнтэй ээлтэй эрүүл хотыг үйлчлэлтэй гэж болж байна. Үүний зэрэгцээ та бид замын хөдөлгөөнд хөндлөлгүй оролцох нийтийн тээврийн аян тухтай эрсдэлгүй зорчих шийдлийг хамгийн боломжтойгоор яаралтай гаргаж цаг алдалгүй бас хэрэгжүүлж эхлэх юм бас зөвлөлт та бидний өмнө байна гэж хэлж байна. Замын хөдөлгөөний ачааллыг бууруулах чиглэлээр улс болон нийслэлийн жил бүрийн төсөв бас баггүй хөргөлийг тавьдаг ч алдсан уул зүрийг засаж өргөтгөн шинжилж автомашиныг улсын дугаараар нь ангилан хөдөлгөөнд оролцуулж нийтийн тээврт тусгаарлан нэг игнээр чөлөөлөх гэхмэтийн арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж ирсэн бас дөрөвтэй үр дүнд хүрэхгүй байгаад байгаа. Авто замын хөдөлгөөний газар үе зам төлөвлөх, барих, засах дээр анхаардаг хүн хөдөлгөөн өөрөө өгсөн нийтийн тээврийн газар үе нийслэлийн автобусны хэдэн автобусны маршрут, буудал, мөнгө гэдэг зүйл дээр анхаарах хүнээ өгсөн зам тээврийн үдэгдлийн газар үе хүн хүчний болцоонд хангамжгүй, хангалтгүй, бас эрх мэдлийн хүрдэггүйгээр энэ дунд яг бодлого хүндтэй хийдэг бие даасан тусгай бүтэц өнгөрсөн хугацаанд нийслэл хотод байхгүй явж ирсний улмаас энэ асуудал бас олон газрын дунд орхигдж хэн нэг үеийн тодорхойгүй ийм байдлаар явсан бас нөлөөсөн байна гэж дүгнж байгаа. Энийг би зөвөөр тэмдэглэж та бүхэн мэдж байгаа. Өнөөдөр бид нар Улаанбаатар хотод авто зогсоол барь, зам дэд үтсээ барь гэхээр алхаж чадахгүй болсон юм асуудал байна. Энэ нь өөрөө бас газар зохион байгуулалтыг төлөвлөлтгүй, хяналтгүй хийсэнтэй холбоотой юм нөхцөл байдлаа гэж үзэж байна. Улаанбаатар хотод өнөөдөр 536,171 автомашин бүртгэлтэй. Улсын дугаарын хязгаарлалт бусад шалтгаанаар бол өдөр тутам 350,000 гаруй автомашин хөдөлгөөнд оролцож байна. Дундаж буюу 1600 куб сантиметрийн багтаамжтай автомашин цагт 0.8 литр шатахууны зам дээр үргүү зарцуулж байна гэж ийм тооцоо гарсан.
Энийг 350 мянгад үржүүлэх юм бол бид дунджаар 512.4 сая төгрөгийг өдөрт нэг цаг ямдлагаараа шалтгаж үр ашиггүй зарцуулж байгаа ийм тооцоо юм. Хөдөлгөөний багт ачаал багтаа 7-8 дугаар сарын тооцоо юм бол үлдсэн 10 сар ийм тоог үржүүлвэл 110 тэрбум гаруй төгрөгийг бид энэ зам дээр ямар ч үр бүтээлгүй эрүүл мэндэд хортууж уртаа болгож гаргаж бүхэндэж стрессээ олон болдог энэ дүүч ийм тоо судалгаа байна. Ийм хэмжээний өрөнгөөр та бид 240 хүүхдийн октоо 27 цэцэрлэгийг барих юм одоо өрөнгийг бас өргөө зарцуулж байгаа тоо байна. Улаанбаатарын нийтийн тээвэр эргэн танд тогтсон цаг хугацаанд чанарын өндөр шаардлага хангасан үйлчилгээ аятай тогтоо хүрч байна уу гэдэг ийм асуулт бидний бүхэд бид бүхэн байна. Тэгвэл тийм одоо асуулт мэдээж байхгүй гэж хүм болох юм. Энэ бол нийслэлийн тээврийн одоо газрын үйл ажиллагаатай бас холбоотой асуудал. Нийслэлийн тээврийн газарт бид жилдээ 83 тэрбум төгрөгийн татаасыг олж байна. Өнгөрсөн хугацаанд нийтийн тээврт төлбөрийн цахим систем нэгтгүүлж банк шинжилгээ хийхээр олон арга хэмжээнүүдийг бас зохион байгуулсан. Хотынхоо нийтийн тээврт бас илүү ухаалаг дэвшилтэд технологийн нэгтгүүлэг ажлыг эхлүүлсэн хэдий ч үйлчилгээний чанар ёстой стандартаар хүртээж бас аюулгүй байдлыг хангахгүй явж байгаа. Хот төлөвлөлтийг цаашид хоосон цаасан дээр хийсэн төсөөлж ерхий төлөвлөгөөнөөр ерөнхийд нь бүдүүчлээд дунд нь орхиод тэгээд эзэнгүүлж орхих биш нухацтай тооцож наримчлан төлөвлөж хатуу хянаж хэрэгжүүлэх асуудал ч гэсэн цаашид үргэлжилж бас анхаарал төвлөрөх байх ёстой гэж бодож байна. Тэгж учраас нийслэлийн эрхийн төлөвлөгчдийн хурлын дэргэд хот байгууллага судалгааны институтыг байгуулж ажиллах нь зүйтэй гэсэн ийм одоо санаа байгаа. Энэ ташрын бүтгэн зүйтэй байна. Хийх хүнд арга болон хийхгүй хүнд шалтгаан болно. Тэгвэл бид бас арга ирээ олж асуудал шийдлээр гаргаж чадах юм бол 1.4 сая хүн амтаа Улаанбаатар хотын иргэдийг аюултай эрүүлгүй зорчих ажил замдлын өсөлтийг бүрдүүлэх юм боломжийг бүрдүүлэх бүрэн боломж байна гэж харж байгаамаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараг амар сайхны хотын нийтийн тээвэр замын хөдөлгөөний оновчтой шийдлүүд зөвлөгөөнд хэлсэн илтгэлийг хүргэлээ. Зөвлөгөөний үеэр нийслэлийн автоцам нийтийн тээврийн үйлчилгээний өнөөдрийн байдлаа танилцуулж, цаашид ямар арга хэмжээ авах шаардлагатайг хамтдаа ярилцсан зөвлөмж гаргаж холбогдох газруудад хүргүүлсэн юм.